Мэдээлэл авах хэрэг нь хүний язгуур ирэх бөгөөд хүний үзэл бодлоо илэрхийлэх эрхийн цашгүй зүйл. Манай улс 2011 онд иргэн хуулийн этгээдийн мэдээлэл авах эрхийг хуулиар нээлттэй ил тод байхаар зохицуулж өгсөн байдаг. Тэгвэл 1995 онд батлагдсан байгууллагын нууцын тухай хуульд байгууллага нууцаа өөрөө тогтооно гэж заасан нь мэдээлэл олж авах эрхэд халдаж байгаа хэлбэр болохыг хэлж байна. Харин сэтгүүлч хэвлэл мэдээллийн байгууллага хуулийн хүрээнд ирэх бүхий байгууллагаар альва нууц мэдээллийг нууцад хамаарах эсгийг шалгуулж тогтоолгох боломжтой байна. Тэр сэтгүүлчд бол энэ дээрээс бол иргэдэд мэдээлэл хүргэх түгээхийн хувьд бол энэ байгууллага ийм байгууллагыг ийм мэдээллийг бол нууц тамаруулчих даа. Гэтэл энэ өөрөө нууцын зэрэглэлд хамаарахгүй мэдээлэл гэдгийг тогтоож өгөөч гэдэг хүсэлтийг бол тагнуулын ерөнхий газар ч юм уу тагнуулын байгууллагад хандаад энэ зөвлөдүүдийг нууцыг бол ил болох асуудлыг бол бас хөндөж ярих боломж болцсон бол бас байгаад байгаа. Баахгүй бидний сэтгүүлчдэд тохиолддог нийтлэг жишээ би өөрөө сэтгүүлч хийжсэнний хувьд ч одоо сэтгүүлчийн багш хийж байгаагийн хувьд ч энийг бол би мэдж байна. А бид нар тэр нь юутай холбоотой вэ гэхэлэр зэрэг энэ хүмүүс биднэрт төрийн байгууллага биднэрт надад мэдээлэл өгөөгүй төлөө эргээд би тэр байгууллагыг эргээд хандах вэ гэдэг талаар ч юм уу те тэр хуулийнхаа талаар бид нар мэдлэггүй байгаатай л холбоотой үйл явц гэж бодоод байгаа юм хараад байгаа юм. 2017 онд батлагдсан төрийн болон албаны нууцын тухай хуулиар төрийн нууцад хамаарах мэдээллийн чагсаалтыг гаргаж 33 салбар байгууллагын нийт 560 мэдээллийг төрийн нууцад хамааруулан чагсаасан байдаг. Гэвч байгууллагын нууцын тухай хуульд нууц мэдээллийн чагсаалтыг гаргаж нарийн тусгаж өгөөгүй нь мэдээллийн ил тод байдал мэдээлэл олж авахд нөлөөлж байгаа юм аа. Бусад бол нин даруй өгчих гээд байгаа. Нин даруй. Аа хугацаа шаардлагатай, ажиллагаа шаардлагатай бол 7 хоногийн дотор өгөөч гэсэн баггүй юу. Гэхдээ өдний хүртэл хэрэгжихгүй байгаа энэ удаашрал гэдэг зүйл нь өргөдөөс төрийн байгууллага албан шалтгаан дан зохисон үйл хөдлөлийг шийдвэрлэх тухай хууль дээр 30 хоног гэдэг өгсөн. Тэгэх их байгууллагууд алийг ашиглаад байгаа бүр нэг 30 хоног ашиглаад байгаа. Тэгэхээр тэр 7 хоног нин даруйгаар шаардлагатай хэрэгтэй. Байгууллагын нууцын тухай хуулийн 4-3 гэж заалт байгаа. 5 хоног дэх ачаалалттай байж болзошгүй гэсэн заалт. Би тодруулж хэлж байна. Энэ бол ингэж байгаа байхгүй. Байгуулгын нууц нь эрх бүхий байгууллага албан тушаалтнаас хууль тогтоомжоор олгогдсон бүрэн эрх чиг үүргээ хэрэгжүүлэхэд саад учруулах хүч байж болохгүй. Байгууллага нууцаа өөрөө тогтооно гэж хуульчилсны дагуу байгууллага ямар ч асуудлыг нууцад хамааруулж болохоор байгаа юм а. Ингэснээр байгууллага нууцад хамаарах мэдээлэл гих үндслэлээр мэдээлэлээ ил тод биш хаалттай байх нөхцөл бүрдэж байгаа юм а. Тиймээс байгууллагын нууцад хамаарах ангиллыг тодорхой болгох хэрэгтэй гэж хуульчдын зүгээс үзэж байна. Мөн хуулийн хүрээнд сэтгүүлчд олон нийтийн эрх ашигын төлөө мэдээлэл олж авах эрх нь зөрчигдсөн тохиолдолд дээд шатны байгууллага албан тушаалтан хүний эрхийн үндэсний комисс шүүхэд гомдол гаргах эрх нь бүрэн нээлттэй байгаа юм а.